Жон Бивэр. Батлан хамгаалалт дор. Удирдлагатай хандах хандлагаараа ирээдүгэ шийднэ. 13 дугаар бүлэг. Шудраг бус хандлага. Эмтрэхэн сул дорой болох явдал бус. Эрх мэдэлд захирагдах явдал юм. Бурхан аавд маань бидний дотор нэг бүрчлэн биелүүлэх тодорхой зорилго бий. Энэ зорилго нь таатай, алдартай, амархан замаар биелэхгүй байж болох ч бидэнд л тустай зүйл юм. Бурхан биднийг эмтлэхийг хүсдэг. Бичээсч үүнийг түс тас хэлдэг. Учир нь та тахилд баярлахгүй. Тийм бишсэн бол би түүнийг өргөгсөн. Та шатаалт тахилыг таалахгүй. Бурханы авах тахил нь эмтэрсэн сүнс юм. Эмтэрсэн, гимжсэн зүрхийг Бурхан та жигшихгүй. Дуулал 51:16-17. Эзэн эмтэрсэн зүрхнүүдэд ойрхон байхагаад сүнсээрээ гимшигчдийг авардаг. Дуулал 34:18. Эзэнтэй ойр байхад эмтэрсэн зүрхтэй байхаас өөр аргагүй. Энэ мэдээж таагүй үйл явц боловч шиг дараа нь идэх Бурхны оршихуйн дэргэд юуч биш гэмээр. Давид үүнийг хар залуудаал сурчээ. Давидын зүрх эмтэрсний дараа түүний амьдралд юу ирснийг магтаалаас нь харж болно. Энэ бүхнийг тахилын амьдралаар юм уу? Өргөл барьцаар олоогүй. Харин дуулууртай амьдралаар олжээ. Эмтэрсэн байх нь эрх мэдэлтэй хамаатай. Тайлбарлахыг минь болгоно. Байлдааны морийг номхоруулахаас нааш тулаанд хэрэглэж чадахгүй. Хэдийгээр тэр адуу бусад мордоос хурдтай, хүчтэй, чадвартай боловч түүнийг номхоруулахаас нааш тулаанд оролцуулах боломжгүй. Түүнээс чадал мутаа жүчээний бусад морд байлдахаар явж байхад тэр зэрлэг догшин адгуус данцаараа үлдэнэ. Номхоруулах нь сул дорой болгоно гэсэн үг бус. Харин үгэнд ордог болгоно гэсэн үг юм. Морийг эзэн нь л унана. Эзэн нь морио сайтар сургавал морин ямар ч нөхцөлд итгэмжтэй, найдвартай байж чадна. Бууны сум эсгэрэн нисэлдэх байлдааны халуун цэг дээр итгэлт хүлэг нь дэлдчихгүй. Элд сүх цавчилдах дайны талбар дээр итгэлт хүлэг ухрахгүй. Буу тас тас хийж, их буу пумпан хийж байхад хүлэг эзнийхээ хүслээс гажихгүй. Тэрбээр эзэндээ бат захирагдана. Хүлэг эзнийхээ тушаалыг биелүүлэхийн төлөө явхаас биш, амиа бодож ашиг хонжоо хайхгүй. Сургах үйл явц нь хувь хүн тус бүр дээр эзний зохиосон жорын дагуу ялгаатай байна. Энэ үйл явц хизээ бүрэн болохыг эзэн л мэдэх бөгөөд та танд зориулсан үйлчлэлийн загварын төлөө л бэлтгэгдэнэ. Шин төвшин болгон эмтрэлийн шин тойргийг авчирна. Би сүүлд туулж гарсан үйл явдлуудаа сайн санаж байна. Тэр болгонд дандаа л өөрийгөө үйлчлэлийнхээ дараагийн төвшөнд бэлэн мэт сандаг байсан ч бас л түүхийгээрээ байдаг гэж үлээ. Ихэл итгэлтэйгэр авууга хүчирхэг бурхан минь. Би танд бүрэн захирагдж байна. Таны дуудсан дуудлагад бэлэн гэдгээ мэдэж байна гэж ирээдл ам бардам ярина. Гэтэл эргэн тойрны маань төлөвшсөн итгэгч нар намайг ягаач үгүй байхаг мэдэж байж үлээ. Тэгээд мэдээж би эрхийнхээ төлөө тэмцэх дараагийн раунд доорн тийчгэн савсагнаж эхэлнэ. Тэгвэл харгас удирдагч нарын тухайд яах вэ? Мордын адил бидний сургагдах үйл явцч эрх мэдэлд захирагдахтай маань холбоотой. Бурхан бидний хүн нэг бүрт хувьчилсан төгс үйл явцыг зохиодог бөгөөд энэ үйл явц нь ямагт тодорхой хэмжээний удирдлагын хэлбэрт хамаатдаг. Иймээс л Петр эзний төлөө өөрсдөө хүний бий болгосон аливаа бүтцэд захирал. Эрх мэдэл бүхий нэгэн болох хаанд ч юм уу? Боолуудаа бүхий л хүндлэлээр зөвхөн сайн дөлгөөнд төдийгүй бас гажууд эзэддэж захирагд. 1 Петр 2:13-18 гэж хэлжээ. Үүнийг орчин цаг дээр буулгаж үзье. Зарц нарыг ажилчид, оюутнууд, чуулганы гишүүд иргэд химээн үзэж болно. Эцэст нь ажил олгогч нар, багш нар, дасгалжуулагч нар, удирдагч нар, эрх баригчид байж болно. Бид ихэнхдээ л зөвлөн ааштай, сайн удирдагч нартай таардаг бөгөөд тэднийг хайрлаж, захирагдах амархан байдаг. Гэтэл Бурхан биднийг сайн удирдагч нарт төдийгүй, харгас удирдагч нартч захирагд гэжээ. Харгасыг грекээр сколиос гэж. Тайрын грек хэлний тол бичиг дээр энэ үгийг тахир, завхарсан, ёрийн шудраг бус, түрмгий гэдэг. Вайнын тол бичигт энэ үгийг дарангуйлалтай юм уу? Шудраг бус эзэдтэй холбон тайлбарладаг. Эзэн биднийг ийм удирдагч нарт захирагд гэж байгаа юм уу? Бүгдээрээ өөр хідэн орчуулгыг авч үзье. New Century Version дээр сайн бөгөөд ээлдэг төдийгүй. Шудраг бус хүмүүстэж гэжээ. Орчин цагийн Англи Библиэлдэр үүнийг бодлоготой бөгөөд ээлдэгт төдийгүй мөн харгас хүмүүстэж үйлдэг гэдэг. New American Standard Bible сайн бөгөөд ээлдэгт төдийгүй мөн ухаан муут хүмүүстэж гэдэг.
энэ тушаалыг хайхралгүй өнгөрч болохгүй учраас үүн доторх бурхны ухааныг хай. Петрийн үг амар болж байна гэхээсээ илүү улмал хүндрээд байна. Тэрбээр цааш нь учир нь хүн шудраг бусаар зовхдоо бурханд ханддаг мөс чанараасаа болж тэвчвэл энэ нь нэгүүлсэл юм. 1-р Петр 2:19 гэжээ. Одоо түр зогсоод саяын уншсан зүйлээ эргцүүлнэ. Бид бүгдээр бурханд таалагдахыг хүсдэг. Энэ нь бурханы жинхэнэ хүү охин болгоны хүсэл болов. Аавд юу таалагддаг вэ? Шудраг бус хандлагын өдөөс зөвөр хариу үйлдэх үйлдэл таалагддаг. Манай гэрт тохиолдсон нэг явдал санаанд орж байна. Нэг хүү маань түүнд дүүгээс нь бага хувь оногдлоо гэж үзээд, ээжээ, наадах чинь шудраг бус байна хэмээн эсэргүүцлээ илэрхийлжээ. Тэгтэл гэргий маань, хүү минь, амьдрал угаасаа шудраг бус хэмээн тун амьрлангүй хариулсан юм. Хүү маань ээж рүүгээ, та яаж ингэж хэлж чадаж байна? Та чинь миний ээж үсттэй гэгшгэл харж үлээ. Гэтэл Лиза, Есүс ямар ч буруугүй байж бидний шийдэглийг өөр дээрээ аваад загалмай дээр үхсэн нь шудрах хэрэггүй гэж асуув. Хүү маань тэр цэц ухааныг ойлгосон болтой чимээгүй болсон юм. Христийн ховийн үлгэр жишээ. Петр цааш нь, учир нь та нар үүнд дуудагдсан билээ гэжээ. Би энэ ишлэлээс заах бүрийдээ хүмүүсийг над руу харж вэ гэж бодоод баяртай наргагүй. Бүгдээрээ энэ миний дуудлага гэж хэлцгээе гэдэг юм. Бид дуудлагын талаар их ярьдаг. Тэгвэл энэ дуудлага маань энэ байна. Петр, ягаад гэвэл та нарыг мөрөөрөө дагуулахын тулд та нарт үлгэр дуурайл үлдэн Христ та нарын төлөө зовлон эдэлсэн. 1-р Петр 2:21 гэж хэлсэнийг харна уу? Петр яаж зовсон бэ? Петр өмнөх ишлэлд нь төлөөний эрх мэдэлтнүүдийн зүгээс ирэх шудраг бус хандлагын талаар тайлбарлсан. Заримдаа бурхан биднийг яг л Давид, Йосеф, Даниэл, Илч, Паул тэргүүтэй хүмүүсийн адил эрх мэдэлтнүүдийн зүгээс ирэх бурангуй явдалд өртүүлдэг. Тэгвэл бид энэ үед зүгээр хариу үйлдэх дуудлагатай бөгөөд үүнийг хэрхэн хийхийг Есүс бидэнд өөрийн биеэр үлгэрлэн харуулсан билээ. Та харигс удирдахч нарын бурангуй хандлагаас үүдэх зовлон ямар ач тустай юм бэ хэмээн гайхаж болзошгүй. Энэ санаанд ямар ч учир зүй байхгүй учраас хүний жирийн ухаантай нийцэхгүй. Тийм боловч ийм хандлагаар дамжуулан бурхны цэц ухаан бидний зүрхийг гурван замаар хэлбэршүүлдэг юм. 1-р энэ нь Христийн шударга шүүхэд орон зайвдаг. 2-р энэ нь бидний дотор Христийн зан чанарыг хөгжүүлдэг. 3-р бид ийм хандлагад захирагдсанаараа бурхныг алдаршуулдаг. Паул эрх баригчдад захирагдах талаарх яриагаа ийм үгээр эхлүүлжээ. Хайртууд минь, хизээч өөрийн өшөө хонзонг бүү ав. Харин бурхны уур хилэнд зай гарга. Учир нь өшөө авалт нь минийх, би буцааж төлнө гэж эзэн хэлв гэж бичигджээ. Ром 12:19. Хамгаалах, засварлах, өмгөөлөх зэрэг бүх зохистой хариун бурханаас гарах болдог бай. Өөрийн хөрөө зүтгэж байгаа хүмүүс нь Христ доторх даруй зангүй хүмүүс юм. Дэлхий дээр Есүс шиг эрх мэдлийг эзэгнэх хүн байхгүй боловч тэрбээр эрх баригчдын өмнө өөрийгөө өмгөөлөөгүй лээ. Есүсийн шүүхийн талаар иш татсан Петрийн яг тухайн нөхцөл рүү орцгоё. Ахлах тахилч нар Есүсийг олон зүйлд буруутгав. Буруутгсан ч тэр юу ч хэлсэнгүй. Марк 15:3. Шүүх танхимыг төсөөлнө. Гэхдээ зүгээр нэг шүүх танхим биш, харин хамгийн дээд шүүх танхим гэрчийн хэлсэн үг бүрийг Есүсийн эсрэг ашигладаг газар. Гэрч нар нь жинтэй үхтэй, нөлөө бүхий хүмүүс байсан ч хэлж ярьсан зүйлс нь ямар ч үнний оргүй байв. Тэд шалхуудлаа ярьсан ч Есүс яллагч нарын өмнө өөрийгөө зөвтгөлгүй чимээгүй байв. Пилат түүнээс дахин асууж, та юу ч хариулахгүй юу? Тэд ямар олон зүйл таны эсрэг тулгаж байгааг хараач гэв. Гэвч Есүс юу ч хариулсангүйд Пилат гайхав. Марк 15:4-5. Пилат бол тухайн газрын хамгийн дээд шүүгч байв. Хүмүүс шүүгдэж шийтгэлээс зайлсхийхийн тулд өөрийгөө яаж өмгөөлж байгааг Пилат харахаараа л нэг болсон. Учир нь яллагдсан хүмүүс шоронд орох юм уу цаазлуулдаг байв. Давж заалдах илүү дээд чатны шүүх байхгүй. Тиймээс ч яллагдаж буй хүн дуугүй зогсхийг Пилат хизээч үзээгүй. Шашны удирдагч нар атаргасан тал Есүсийг барьж өгсөн бөгөөд түүнд ялын дээд хэмжээ оноож цаазлуулахыг хүсэж байгааг Пилат мэдэрсэн. Есүс тэдний яриад байгаа шиг хүн биш гэдгийг Пилат мэдэж байсан. Тийм байтал Есүс өөрийгөө өмөрөөгүй. Есүсийн тайван байдал эрх баригчийг гайхшруулжээ. Есүс яагаад өөрийгөө өмгөөлөөгүй вэ?
аавынхаа шүүхийн дор үйлдэж, тийхүү түүний хамгаалалтаар байх гэж л тэр. Петр, тэр зүхэгдэж байхдаа хариуд нь зүхээгүй. Тэр завн тарчилж байхдаа занал хийлээгүй. Харин шударгаар шүүдэг нэгэнд өөрийгөө даатгасаар байлаа. 1-р Петр 2:23 гэсэн. Бид өөрийгөө хамгаалахаас татгалзахдаа Бурхны нэгүслийн болоод шүүхийн мотор дор байна. Харин Бурхны мотроос илүү аюулгүй газар байхгүй. Хин Бурхны сонгосон хүмүүсийг буруутгах вэ? Бурхан бол зөвтгөгч нэгэн мөн. Ром 8:33. Тэгвэл эсэргээрээ өөрийгөө өмгөөлдөг хүмүүс нь ялдагч нарынхан хууль шүүхийн дор орж, тийхүү тэнгэрлэг оролцоог хаадаг. Би нэг удаа эрх мэдэлтнээс бие өмгөөлснөө санаж байна. Гэтэл дараа нь Бурхан зүрхэнд минь товч үзэгдэл үзүүлсэн юм. Би дэргэд минь нуруугаа үүрэн зогсож буй эзнийг харав. Бурхан надад хэрэгцээтэй туслалцааг илгээхээс татгалзжээ. Харин намайг өөрийгөө зөвтгөхө болох үед эзэн миний төлөө ажиллаж эхэлсэн юм. Есүс төлөөний удирдагч нарын өмнө зогсож байхдаа ч хараага дээдийн дээд шүүгч дээр л тавьсаар байжээ. Хааны зүрх эзний моторт байдгийг санаарай. Есүс өөрийгөө өмгөөлөхөөс татгалзсанаар энэ бүх үйл явдал дундуур Бурхны өмгөөлөл дор үлджээ. Та өөрийгөө зүвтгэж өмгөөлж эхлэх гэхшэндээ яллагчийгаа шүүгчийн байр суурин дээр гаргана. Та өмгөөлөл авах сүнсний эрхээ алдна. Учир нь та эрх мэдэлтний шүүмжлэлд хариу үзүүлэх үед тэрбэр сүнсний ертөнцид таны дээр заларна. Та өөрийгөө аль хэр өмгөөлнө, түүний нөлөө тэр хэмжээгээр л өснө. Та өөрийгөө өмгөөлөх гэж оролдохдоо яллагчийнхаа эрхшээл дор явж орно. Энэ шалтгаанаар Есүс биднийг замд хамт яваад ирэв. Арцалдагчтайгаа аль болох дүргэн сайд. Эс тэгвэл арцалдагч чинь чамайг шүүгчд өгч, шүүгч төшмөлт хүргэж, чи шоронд хаягдахвээ. Үннээр би та нарт хэлий. Чи эцсийн зоосыг төлтлөө тэндээс гарахгүй. Матай 5:25-26 химээн ятгсан билээ. Энэхүү сургаалт үлгэрт цааснаар та яллагчийнхаа нэгсэн нөхөн төлбөрийг барагдуулах ёстой болох нэ. Таны зүг гаргасан гомдол нь их байх тусам танд үзүүлэх хөршөөл нь бага байх нь байна. Шударга байна уугүй юу хамаагүй. Тэрбээр танаас эцсийн зоосоо авч байж л сална. Хүүхдийн итгэл. Ууган хүү Адисон маань 3-р ангид байхдаа хоолн дээрээ сургууль дээрх асуудлынхаа талаар Лиза бид хоёрт ярьсан юм. Хүүд маань нэг багш нь дургу байгаад байх шиг санагджээ. Багш нь түүнд дургу эцэж, түүнийг хичээл дээрх яриа эмх замбраагүй байдалд буруутгажээ. Энэ байдал дамжирсаар бид хоёр Адисны талаар багшаас нь сөрөг зурвас хүлээн авав. Адисон маань маш ухаалаг гэр хаа хүүхэд учраас түүний хувьд сөрөг зурвас бичүүлнэ гэдэг байж боломгүй зүйл байжээ. Тэрбээр нулимс туслуулсаар аав ээж хоёртой гутрал айдсаа ярьсан юм. Мэд хоёрч хүүдээ итгэж байгаагаа хэлээд яг юу болсныг дэлгэрүүлж асуутал хүү маань. Багш өөр хүүхэд оролцсон байсан ч намайг л буруутгадаг. Би хийгээгүй байсан ч буруутай болдог. Өнөөдөр л гэхэд би юу ч яриагүй, харин миний хажуудах хүүхэд юм яриад инээгээд байсан. Тэгсэн чинь багш эргэж хараад над руу хашгирсан гэв. Тэрбээр энэ шударга бос явдалд гомрохон өмөлцөж байла. 9 настай жаалд энэ бүхэн үнэхээр гомдмоор байжээ. Бусад багш нар нь Адисныг онц сайн хүмүүжилдэг хүү гэдэг болохоор энэ явдал ганцхан тэр багшийн ангидл тохиолдсон болохыг би мэдэж байла. Лиза хүүгээ тайдгаруулах гэж оролдох хоорондоор би багш чинь чамайг засах үед чи юу гэж хариулсан бэ гэж асуулаа. Адисны нүд бамбар шиг асснаа. Би багштай би яриагүй. Тэр хоёр хүүхэд ярьсан гэж хэлсэн гэлээ. Тэгэхээр нь би хүн чамайг засж байхад ингэж хариулах нь зөв билүү гэж асуулаа. Адисон зөв би угаасаа яриагүй юм чинь гэлээ. Би хүүрүүгээ хараад тэгвэл асуудал чинь үндэл байна. Чи эрх мэдэлтний өмнө өөрийгөө зөвтгөхөд өөрийгөө өмгөөлөх юм бол бурхан чамайг хамгаалахгүй гэж хэлв. Тэгээд хүүдээ энэ бүлгийн бичээсийг тайлбарлаад илүү ойлгомжтой болгохын тулд нөгөө офис менежертэй тохиолдсон дараах явдлыг энэ талаар өнгөрсөн бүлэгт дурдсан. Ярьж өгсөн юм. Дарагч нь чамайг хорлохоор шийдэх үед. Даргын маань хүү манай залуусын бүлэгт явдаг байв. Би ариун амьдрал, залбирал, эзэнд захирагдах талаар хүчтэй заадаг байлаа. Үүний ачаар олон залуус өөрчлөгдөв. Нэг удаа тэр хүү манай гэргийн дээр ойлхансаар очоод гэрт нь аимшигтай бурханлаг бус үйл явдал болж байхад яаж цэвэр ариун амьдрах юм бэ гэж асуужээ. Тэгээд нарийн ширийн юмсаа ярихт нь би эцэг нь яагаад намайг тэгтэл эсэргүүцсэнийг ойлгосон юм.
Хэдэн сарын дараа би ажлаас халагдах гэж байгаагаа 4-4 хүнээс олж мэдв. Тэгээд энэ мэдээг 90 сурвалжилсаар яваад хүүдэр нь очтол тэрбээр энэ тухай аавасаа дуулснаа хэлв. Би аав дээр нь явж очтол тэрбээр энэ мэдээг хүлээн зөвшөөрсөн боловч тэргүүн пастор л чамайг халах санаатай байгаа хэмээн пастрийг буруутгасан юм. Өдөр хоногуд өнгөрсөөр байдал хурцдсаар байв. Гэр бүл маань явах үлдхээ мэдэхгүй байнгын түгшүүр дор байв. Бид орон сууц авчихсан, гэргийн минь жирэмсэн, дээрээс нь мөнгөгүй очих газаргүй байлаа. Би танилцуулга ийш тийш нь илгээмээргүй байв. Учир нь бурхан намайг тэнд авчирсан болохоор ямар ч хувилбаргүй үлдэн гэдэгтээ итгэж байсан юм. Гэтэл гэргийн минь түгшиж, "Жон, тэд чамайг хална. Хүмүүс бүгдээрээ л тэгэж ярьж байна" гэд ямар нэг алхам хийхийг ятгахж байв. Лизагийн зүв байлаа. Тэргүүн пастор эцэстээ намайг халах шийдвэр гаргав. Нэгэн бүтэн сайн өглөөний цуглаан дээр пастор залуусын бүлэгт томоохон өөрчлөлт гарах талаар зарлалаа. Энэ хооронд би түүнтэй нэгч уулзаагүй байв. Тэгтэл пастор маргааш нь надтай уулзах цаг тавилсноо мэдэгдэв. Бурхан надад биеэ битгий өмөр өөрөө л гэлээ. Маргааш нь пасторын өрөөнд ортол тэрбээр ганцаараа байж таарав. Тэгээд "Жон, Бурхан чамайг ийш нэлгэсэн. Тиймээс би чамайг явуулахгүй" гэлээ. Бодлоо өөрчилсөн болтой. Эцсийн гүшинд бурхан намайг хамгаалсанд би уужрав. Тэгтэл пастор, "Офис менежер яагаад чамайг халуулах гээд байгаа юм?" гэлээ. Би ч мэдэхгүй л гэв. Тэгээд бүх асуудлыг амар тайвнаар шийдэхин төлөө ажиллахаа пастортаа амлав. Энэ уулзалтын дараа би офис менежерээс хамаг санаагаа илчлэн хүлээсэн захидал хүлээн авсан юм. Би ч тэр захидлыг нь тэрхүү пастор дээрээ бариад ороход бэлэн байлаа. Төвний ар нуруугаар юу болж байдгийг мэдээсэй гэж хүсв. Тэгээд дотоодын зөрчлөө ялах гэж 45 минут орчим залбиран нааша цааша холхлоо. Би дотроо, "Бурхан минь, энэ шудраг бус хүнийг илчлэх ёстой. Ийм хүмүүс үйлчлэлийг сүрүүлдэг. Түүнийг ямар хүн болохыг би тэргүүн пасторт илчлэх ёстой" хэмээн маргаж байлаа. Би энэ үйлдэлээ би худлаа хэлээгүй. Үннийг хэлэх гэж байна. Энэ бол зүгээр сэтгэл хөдлөл биш. Энэ хүнийг таслан зогсоохгүй бол завхарсан үйлдэлээрээ чуулганыг самарч мэднэ гэдэг санаагаараа зөвтгөж байлаа. Тэгээд сүулдэ, "Бурхан минь, та үүнийг хүсэхгүй байгаа тийм үү?" хэмээн бовтонлаа. Үүнийг хэлмэгц бурханы амар тайван зүрхэнд минь хайлан орж ирв. Би ч толгоос сэгсрэн гайхширлаа. Би бурхан надаар ямар нэг юм хийлгэхийг хүсээгүйг мэдсэн болохоор тэр нотолгоог устгасан юм. Хожим тэр явдлыг бодитор харахтаа би бусдыг хамгаалахаасаа илүүтэй зүгээр л өөрийгөө өмгөөлж өшөө авахыг л хүсч байснаа ойлгосон юм. Би өөрөө өөртөө амиа бодотгүй хүн гэдгээл итгүүлэхийг хүсчээ. Би үннийг өгүүлж байсан ч сэтэл маань цэвэр бус байж. Цаг хугацаа өнгөрсөөр нэг удаа би ажил эхлэхээс өмнө чуулганыхаа гадаа уулан дээр залбирч байтал нөгөө хүн машинаасаа бууж яваа харагдав. Бурхан намайг даруй сэтгэлээр очиж уулзаарай гэлээ. Би ч шууд л өөрийгөө өмгөллөө. "Үгүй эзэн минь, тэр хүн над дээр өөрөө ирэх ёстой. Тэр л бүх асуудал тарьсан." Тэгээд үргэлжлүүлэн залбирсан ч бурхан чимээгүй байв. 20 минутын дараа эзэн намайг шууд түүн дээр очоод өөрийгөө даруусаг гэлээ. Бурхан ярьж байгааг би мэдэж байлаа. Би тэр хүн рүү утастаад өрөөнд нь очлоо. Гэхдээ хэлсэн үг, ярьсан маяг маань бурхан надтай ярилцахаас өмнө байсан байдлаас минь тис өөр байв. Би түүнийг шүүмжилж, шүүж байсандаа үнэн голоосоо уучлал ирлээ. Тэр ч зөөлрөөд бид хоёр хэсэг ярилцав. Тэр өдрөөс хойш тэр хүн намайг дайрхаа болсон юм. 6 сарын дараа намайг хотод эзгүй байх хойгоор тэр хүний үйлдэлсэн бүх буруу тэргүүн пасторт хүрчээ. Гэтэл тэрбээр миний бодож байснаас ч аимшигтай зүйлс үйлдэлсэн байв. Тэгээд надад хийх гэж байсан бүхнийг өөрт нь тохиосон юм. Гэхдээ би үүнд нь баярлаагүй. Би тэр хүний төлөө болоод гэр бүлийнхэн төлөө асар их гашуутсан юм. Би түүний шаналлыг ойлгож байв. Учир нь би өөрөө түүний гарт яг тэгж шаналж явсан юм. Гэхдээ би тэр хүнийг 6 сарын өмнө суллаж явуулсан учраас түүнийг хайрлаж, түүнийг зовоосай гэж хүсээгүй лээ. Би тэр чуулганд дахин 11 жил явсан бөгөөд надад үйлчлээч гэсэн хүсэлт их ирдэг байв. Над дээр тэр хүний авчирсан ичхүүр зайлж, хүндтгэлээр солигдожээ. Эргээд харахад би тэр бэрх цагаар дамжигтай өссөнөө ойлгодог бөгөөд эцэст нь бурхан намайг миний талар олон худлаа мэдээлэл хүлээж авдаг байсан хүмүүсийн нүүрэн дээр өргөсөн билээ. Бурхан аав маань,
Есүсийг бие өмөрдөггүй, дуулууртай байдлынх нь улмаас өндөрт өргөсөн шигээ Есүсийг даган дурайж буй хүүхдүүдэйж бас өргөх болно. Оны шилдэг сурагч Адисонтай бичээсийг болоод энэ түүхийг хуваалцсныхаа дараа би хүүдээ, миний хүүд сонголт бий. Чи өөрийгөө өмгөөлсөөр багшаараа шүүгдэж болно. Эсвэл багшийнхаа буруутгалд бурханлаг зангаар хариулаагүй болохоо ойлгон өөрийгөө даруусгаад багшийнхаа эрх мэдлийг хүлээн зөвшөөрч түүнд хүндэтгэлгүй хандсандаа уучлал гуйхад бурханаар шийдвэлбэл яаж вэ гэлээ. Адисон намайг хийгээгүй хэргийн маань төлөө буруутгаад байвал яах юм гэлээ. Бурхан чамайг өмгөөлөг. Чи өөрийгөө өмгөөлж чадсан уу? Адисон чадаагүй. Бурхан намайг өмгөөлөөсэй гэж хүсэж байна гэж хариуллаа. Маргааш нь Адисон өөрийгөө даруусгаад багш дээрээ явж очоод өгдөөс нь өрвөлдсөндөө уучлал гуйжээ. Багш нь түүнийг уучлалж, дараагийн 7 хоногт нь Адисон маань 7 хоногийнхон шилдэг сурагч болсон юм. Адисонд дахиж асуудал тулгараагүй. Хүү минь эцэстээ захирлаасаа тэр жилийнхэн шилдэг сурагчийн шагналыг гардан авч билээ. 9 настай хүүхэд өөрийгөө даруу болгоод хямрал дунд бурхны цэц ухааныг баталж чадсан бол бид бүрч тэгэх ёстой бус уу? Миний бодлоор энэ түүх иймээс хэн өөрийгөө энэ хүүхэд адил өчүүхэн болгоно. Тэр нь Тэнгэрийн хаанчлалд хамгийн агуун болно. Матай 18:4 гэсэн Есүсийн үгийг дүрслэх шиг. Давид ухаан муутай эрх баригчтай тулгарсан нь. Адисон маань Есегийн хүү Давидын сурсан зүйлийг сурчээ. Бурхан бол шудраг шүүгч бөгөөд бид эрх баригчтаас ирэх шудраг бус хандлагыг түүний моторт даатгавал Бурхан хизээд шударгаар шүүнэ. Бид Давидын тухай ярихдаа түүнийг диавол биш. Бурхан өөрөө ухаан муутайгаар барахгүй эцэстээ харгас дарангуйлагч болж хувирсан Саул гэдэг хааны дор тавьсныг мартаж болохгүй. Энэ бүхэн нь тэр хоёрыг Давидыг Бурханы ард түмний дараагийн хаанаар томилсон Израилийн тэргүүн иш үзүүлэгч Самуэльтай уулзсаас ч өмнө эхэлсэн байдаг. Давид ч энэ чинь одоогийн хааныг томилсон хүн. Тиймээс би хаан болох нь хэмээн хөөрсөн байх. Саул Бурханд дуулуургүй загинснаасаа болоод муу сүнсэнд тамлуулдаг байсан учраас хин нэг хүн босоо ятга тоглох үед л тайдхардаг байжээ. Тиймээс алавтууд нь Саулын дэргэд суугаад түүнд үйлчлэх залуу хүний ирэлт гарав. Тэгтэл нэг алавт нь Есегийн хүү Давидыг санал болгожээ. Саул хаан Давидыг авчруулж өөртөө үйлчлүүлэхээр алавтуудаа илгээв. Давид дотроо Бурхан иш үзүүлэгчээрээ дамжуулан амлалтаа бийлүүлэх гэж байх шиг байна. Энэ чинь нэвтрэх орц гэж бодсон байх. Цаг хугацаа өнгөрсөөр нэг өдөр Есе Филистинчүүдтэй байлдаж байгаа том хөвгүүдтэй жаал зугаа хүнс хөргүүлэхээр Давидыг гүйлгэв. Давид галын шугам дээр ирээд Филистиний аварга цэрэг Голиад 40 өдрийн турш бурханы цэргүүдийг элгэлж байхыг олж мэджээ. Энэ аимшигтай цэргийг алсан хүнд Саул хаан охино өгөхөр амлаад байгааг ч мэдв. Тэгээд Давид хаан дээр ороод тулалдах зөвшөөрөл хүссэн. Дараа нь Голиатыг алаад Саулын охиныг авсан. Тэрбээр Саулын тааллыг олон хүргэн нь болохоор сүй тавив. Саулын ууган хүү Йонатан Давидтай андлалцаж, мөнхийн гэрээ тогтов. Саулын Давидаар хилгэх гэсэн бүхнийг бурхан юрууж, хөгжин цэцэглүүлж байлаа. Хаан ч хөвгүүдийнхээ хамт Давидыг ширээндээ үржээ. Хэрэг явдал сайхан өрнөж, Давид ч баясч байсан байх. Давид ордонд аж төрж, хаантайгаа нэг ширээнээс зооглож, хааны охинтой гэрлэж, хааны ууган хүү Йонатантай андлалцаж, бүх ажил үлэстэй амжилттай байж, ард түмний тааллыгч олж байв. Иш үзүүлэл нүдэн дээр нь л дэлбэлж байла. Саулч Давидыг бусад зарцнараасаа илүү таарж, бараг л зөвлөж сургаад, нэг өдөр өндөр хүндэтгэлтэйгээр Синтид залхна гэмээр л харагдаж байв. Давид бурханы сайн сайхан итгэмжтэй чанар дотор жаргаж байла. Гинтийн өөрчлөлт. Гэтэл нэг л өдөр энэ бүхэн өөрчлөгдөв. Саул Давид хоёрыг тулаанаас зэрэгцэн ирж явтал Израилийн хотуудын эмэгтэйчүүд Саул 1000-1000-ыг Давид 10,000-ыг хөнөв химээн дуулж бүтсээр угтжээ. Энэ явдал Саулыг гонсойлгож тэр өдрөөс хойш тэрбээр Давидэд хорсов. Саул Давид руу жад шидэж түүнийг хорох санаас эдэв. Саул бурхан өөрийг нөрхөж Давидтай хамт байх болсныг мэдсэн учраас хорссон гэж Библи хэлдэг. Давид амиа аврахын тулд зогтчих өөр газар байгаагүй учраас цөл рүү зогтжээ. Давид амлалт дэлгэрч байснаа одоо хагдарч өдөрдөгч маань намайг алхана. Би яах ёстой вэ? Саул ч бурханы тосолсон зарц.
ийм хүн намайг эсэргүүцэж байхад би яаж амьд гарах вүлээ? Тэр бол хаан. Бурхны ард түмнийг захирдаг бурхны хүн. Бурхан яагаад надад ийм зүйл зөвшөөрнө вэ гэж бодов байх. Одоо Саул Давидыг алах гэсэн ганц л зорилгоор Израилийн 30,000 шилдэг дайчдыг дагуулан цөлөөс цөл рүү нэг агуйгаас нөгөө рүү элдэн хөв. Одоо амь аврах гэж зогтож яваа Давидэд бурхны нөгөө амлалт зүгээр л сүудэр болжээ. Одоо Давид хааны ордонд амьдрахаа болсон. Хааны ширээнээс хооллохоо болсон. Тэр хүйтэн нойтон агуйд хоног төөрүүлж цөлийн зэрлэг амьдтын сэгээр шахуу хооллож явсан. Тэр одоо хааны дэргэд оршилгүй. Нэгэнтээ мөр зэрэгцэн тулалдаж явсан цэргүүдээсээ зогтож явна. Түүнд дулаан хүнжил, албатууд, хааны тусгай хангамж байхгүй. Гэргийн хүртэл хүнийх болсон. Бурхны зөвшөөрсөн удирдагч яаж ийм юм хийдэг байна? Давид айдас, гутрал, янз бүрийн төрөлдөлтөд тэмцэлдэж л байсан байх. Бурхан яагаад энэ талаар юу ч хийхгүй байна? Тэр намайг ер нь тоодог болов уу? Түүний амлалт яа? Тэр яагаад гэрээ байгуулсан хүмүүсийнхэн дээр ийм харгас хатуу удирдагчийг тавьдаг байна? Энэ хооронд Саул улангасан гал зурч Давидыг ямар ч үнээр хамаагүй алахыг хүссэн. Ноб хотын тахилч нар Давидыг хонолж, хоолундар ханган түүнд Голиатын элдийг өгчээ. Тэд Давидыг Саулаас оргож яваг нь мэдэлгүй хааныхаа даалгаврыг биелүүлж яваал гэж боджээ. Тэд Давидыг эзэнт даатхан залбираад гаргаж өгв. Саул энэ тухай мэдээд хэлэгнэн ямар ч гэмгүй 85 тахилчийг эрчүүд, эмэгтэйчүүд, хүүхэд, нялхас, мал сөрөгтэй нь элдээр хөнөөсөн. Саул амалекчүүд дээр гүйцэтгэх ёстой байсан шүүхэ гэмгүй хүмүүс дээр гүйцэтгэжээ. Энэ үед ийм хүнийг сонгосон бурханы сонголтыг ёстой ойлгох аргагүй. Бурхан яаж алуурчин хүн дээр сүнсээ тавива? Олон хүн Саулыг ард түмний сонголт байсан, Давидыг бурханы сонголт байсан гэдэг. Гэхдээ бурхан харгас хатуу хүнийг удирдлагад тавьж чадахгүй гэдэг итгэл үнэмшилдэг хүмүүс л ингэж заадаг юм. Ард түмэн хааныг хүссэн нь үнэн. Гэхдээ бурхан Саул игч, Давид игч сонгосон билээ. Бурхан би Саулыг хаанаар тогтоов. 1-р Самуэль 15:11 гэсэн байдаг. Нэг удаа Саул Давидыг Ингэдийн цөлд байгааг дуулаад тийшээ 30,000 цэрэгтэйгээ давтлагжээ. Тэгж яваад Давидын бүгэж байсан агуйн дэргэд орж амрав. Саул цэргүүдтэйгээ усанд орохоор нүцгэлсний дараа Давидын эрчүүд эзэн танд харагтун. Би чиний дайсныг гарт ч нүгэн. Түүнийг нүднийхээ тааллаар болгогтун гэж айлцсан тэр өдөр нь болов химэн шивгэнжээ. Тэгтэл Давид сэм гитэж очоод Саулын нөмөргийн үзүрээс тасалж авсан ч дараа нь хийсэн зүйлдээ маш их гэмшин хүмүүстэй түүнийг эзний тасалсан хүн гэдгийг мэдсээр байж эзний тасалсан өөрийн эзэнд би ийхүү үйлдэж дахин гар сунгаж ийм хэрэг хийхийг эзэн надаас хол байлгаг. 1-р Самуэль 24:4-7 гэж хэлдэг. Түүний гэмшлийн талаар King James Version Bible Давидын зүрх түүнийг шаналгав гэдэг. Тэрбээр өөрийг нь амьдаарн зовоож буй удирдагчтай уян зөөлөн зүрхээр хандсаар байжээ. Тэр уур, айдас, гутралын бодлоо мэдээж эсэргүүцэн захирсан байх. Давид нэгэн хааныхаа нөмөргөөс таслаад авчихсан учраас үүнийг Саулын өмнө буруугүй гэдгээ баталхын тулд ашиглажээ. Тэгээд хол газар сөгдөөд Саул руу ингэж хашгирсан. Эцэг минь ээ, хараач, гарт минь байгаа нөмөргийнхэн үзүүрийг үзээч. Таны дээлийн хормыг би огтлон авсан боловч таныг алаагүй. Хором муу болоод гэмт үйлдэл нь миний гарт үгүй гэдгийг танд мэдүүлэг. Таны эсрэг би нүгэл үйлдэггүй боловч та амийг минь авахар мөрдөж байна. 1-р Самуэль 24:11. Саул өөрийг нь ёрийн муу тэрслүү гэж үзсэнд Давид шаналж байсан. Тэрбээр зүрхэндээ би ямар буруу зүйл хийсэн юм бол? Яагаад Саулын зүрх ийм хурдан миний эсрэг эргэчхэв химэн эргэцүүлж байсан учраас л зарим маань таныг алий гэсэн боловч би таныг өрөвдөж би өөрийн эзний эсрэг гар сунгахгүй. Учир нь тэр эзний тосолсон хүн гэж хэлсэн билээ. Хором муу болоод гэмт үйлдэл нь миний гарт үгүй гэж хашгирсан байх. Давид Саулыг өөрөө ийм зүйл хийнэ гэдэгт итгэж чадаагүй. Хэн нэг хүний хатгалгаар л Саулын зүрх өөрийнх нь эсрэг эргэсэн гэж бодсон до. Давид Саулд гэмгүү байдлаа батлах гэж оролджээ. Баталж чадах юм бол Саул түүнийг дахин сойрхож өршөөнгүү хандан иш үзүүлэл бийлнэ гэж бодо байх. Аавда юм удирдагчтай гадуурхагдсан хүн
бүх ялыг өөр дээрээ авдаг. Тэд би юу хийчихсэн юм бол? Миний зүрх бохир байв уу гэсэн тамтай бодолдоо даллуулдаг. Тэд буруугүй гэдгээ удирдагчтай батлах гэж зогсоо зайгүй зүтгэдэг. Тэд үнэн ч гэдгээ үн цэнэ баталчихл юм бол хүлээн зөвшөөрөгдөнө гэж гордддаг. Тийм боловч хичээх тусам улам л гологдно. Давид өөрийг нь алж болох байсан ч алаагүйг нь үзээд Саул уярсан. Давид хаан намайг сэргэн. Тэгээд иш үзүүлэл бийлэн. Тэр миний зүрхийг хараад надад сайн хандна. Тэр зөөлөн бөгөөд сайн удирдахч болно гэж бодсон байх. Гэвч тийм юм болоогүй. Тэр намайг сүрүүлэхээр шийджээ. Түд удалгүй Саул Давидыг Хагилагийн ууланд байгааг хүмүүсээс дуулмагцаа дахиад л 30,000 сэргээ аваад илдчихв. Саул дахиад л Давидыг сүрүүлэхээр шийджээ. Саулын буултгүй мөрдлөг Давидыг цохируулсан. Одоо Давид Саул андуурч эндүрээгүй. Харин түүнийг дуусгах гэсэндээ л ийхүү санаатайгаар өдөн хатгаж яваг ухаарчээ. Саул Давидыг тэрслээгүй. Хорон санаалаагүй гэдгийг нь мэдэж байсан ч түүн рүү дайрсаар байжээ. Давидын битүүхэн гордлох талаар болж тэрээр үнэхээр хорон удирдагчтай тулгарснаа ухаарв. Бурхан яахаараа ийм хүнийг тосолдог байна. Нэг удаа Давид Йобийн дүү цусанд амтажсан Абишайгийн хамт Саулын баазад сэм нэвтэрчээ. Бурхан Саулын цэргүүдийг гүн нойрсуулжээ. Тэр хоёр цэргүүдийн дундуур явсаар Саулын хэвтэж буй газар ирэхэд Абишай Давидыг Бурхан өнөөдөр таны дайсныг гарт тань өгчээ. Тэм учраас энэ жадар түүнийг нэг мөсөн газарт хатгаж алхахыг надад зөвшөөрнө. Би хоёр дахин хатгахгүй. 1-р Самуэль 26:8 химээн ятгажээ. Абишайч Давидас Саулыг дуусах гэсэн тушаал хүсэх мундахгүй шалтгаантай байла. Хамгийн түрүүнд бөгөөд нэн тэргүнд Саул 85 гэмгүү тахилчийг гэр бүл иргэд үр хүүхдүүдтэй нь харгислан алсан. Тэр харгас галзуу хүн улс орнороо ч тоглож байв. Өнөөдөр олон хүн ялангуяа чуулганыхаа удирдагчид бараг л ийм дайны ял тулагдагч удирдагч нь Саул шиг иймдээ тулсан хорон хүн биш байдаг. 2-р Бурхан Самуэлаар дамжуулан Давидыг Израилийн дараагийн хаанаар тосолсон. Давидын хувьд өв залгамжлалаа нэхэмжлэх цаг нь ирчхээд байхад юу ч хийлгүй явж байгаад алуулчаад Бурханы иш үзүүллийг хөсөрдүүлэх үү. Заримдаа чуулганд үйлчлдэг төөрөлдсөн хүмүүс ч ийм маягийн бодлогогүй шалтгаан гаргаж тавьдаг. 3-р Саул ч нь өөрөө Давидыг ирчүүдтэй нь хамт алхаар 30,000 цэрэгтэйгээ элдэж яваа үсттэй. Тэгэхээр нэг бол алах, нөгөө бол алуулах гэсэн хоёр сонголт л үлдэж байна. Аргагүй хамгаалалт гэж би. Абишай ямар ч шүүх танхим тэдний үйлдлийг зөвтгөн гэдгийг мэдэж байв. Өнөөдөр бол ийм учир шалтгаантай хинч маргахгүй шууд л хүлээн зөвшөөрнө. 4-р Бурхан өөрөө Саулын цэргүүдийг гүн нойрсуулсан нь цаанаа л нэг зүйлийг хилээд боломж олгоод байгаа босуу. Тэдэнд магадгүй дахиж хизээч олдохгүй алтан боломж олдоод байна. Чуулганыхаа удирдагчийг унах үед нь хичнээн хүн ингэж боддог бол тэд Бурхан өөрөө түүнийг байр суурьаас нь авч хаялаа гэж боддог. Захирагддаггүй хүмүүс л ингэж боддог. Эдгээр нь улс суртай тун сайн шалтгаан бөгөөд Давидыг үнэнч дүнч урамшуулж байна. Тиймээс хэрв Давидын зүрхэнд хумсын чинээ тэрслүү зам байсан бол тэрбээр тэр даруй Абишайд Саулыг хэрчих тушаал өгөөд өөрөө буруугүй үлдэх байв. Гэтэл Давид юу гэснийг үзтээ? Түүнийг бүү алахтун. Эзний тосолсон хүний эсрэг гар сунгаад хэн шийтгэлгүй үлдэж чадах вэ? 1-р Самуэль 26:9. Өнөөгийнхөр бол түүнд үгээрэж, үйлдэлэрэж бүүхөр. Удирдагчтай хүрчхэд гэмгүү үлдэх хүн байхгүй гэж хэлжээ. Саул Давидыг төдийгүй. Гэмгүү хүмүүсийг ч алхаас буцахгүй байсан ч Давид Саулд хүрхийг хүсээгүй. Давид өшөөг өөрийн гараар авахыг хүсээгүй. Харин Бурханы гарт үлдээжээ. Тэрхэн ихшинд бүхнийг дуусгах нь Давиддч, Израилийн ард түмэндч ашигтай байв. Израиль хонжингүй сүрэг шиг болчиход байгааг Давид мэдхийн дээр мэдэж байсан. Хорон муу хүний амин хувийн хүсэл санаархал ард түмнийг нь төрмгийлж байгааг мэдэж байсан. Өөрийгөө өмгөөлөхгүй байх хэцүү боловч хайртай улсаа галзуу хаанаас чөлөөлөхгүй байх нь бүрч хэцүү байсан байх. Саул өөрийг нь алж байж л сэтгэл амрах юм байна гэдгийг Давид ойлгосон ч хаандаа хүрхгүй гэж шийджээ. Саул бол Бурхны тослон томилсон удирдагч, үйлчлэгч гэдгийг Давид мэдэж байсан тул түүнийг Бурхны шүүгч моторт даатгасан. Энэ нь хүний ухаанд нийцэшгүй хачин шийдвэр байсан ч
Давид үүний цаад учрыг ойлгох ухаантай байжээ. Бурхан өөрийнхөө зарц Саулыг шүүхтэй хэнийг ашигласан бэ гэж асуувал хариулъя. Филистинчүүдийг. Эзэн чуулганыхаа удирдагч нарыг шүүхтэй аврагдаагүй хүмүүсийг юм уу? Дэлхийн тогтолцоог ашиглаж байхыг би олон удаа харсан. Саул хөвгүүдийнхээ хамт тулаанд өгсөн. Гэхдээ Давид үүнийг дуулаад огт баярлаагүй. Харин гүнээ гашуутсан. Үнэн дээр Давид Саулыг алаагүй атлаа. Алсан гэж хэлсэн хүнийгч цаазалсан. Уг нь тэр хүн Давидыг баярлуулах гэсэндээ худлаа хэлсэн ч Давид баярлах нь байтугай. Эзний тасалсан хүний өдөс аимшиггүйгээр гараа өргөж зүрхлэн гинэ гэж хэлээд цаазалсан хойноо. Эзний тасалсан хүнийг би алав гэж амчин чамайг гэрчилсэн тул чиний цус толгоо дээр чинь бууг. 2 Самуэль 1:16 гэсэн байдаг юм. Дараа нь Давид Иудагийн хүмүүсээр дуулуулах гэж Саулын болоод түүний хөвгүүдийн гэгээн дурсгалыг хүндэтгсэн дуу зохиогоод дайснуудыг баярлуулахгүй тулд Филистиний гудамжинд дуулахгүй байхыг зарилгаджээ. Тэрбээр Саулын алуулсан газар дусал борооч унахгүй, өвс ногооч ургахгүй хэмээн мэдэгдээд Израиль даяар гашуутал зарлсан. Өшөө хорсол тээж үс хонзон авахын дон туссан хүний зүрх ийм байхгүй. Тийм хүн болж муу хог гэж л баярлдаг юм. Давид үүгээрч зогсоогүй. Тэрбээр Саулын удмыг алалгүй, харин ч өршүүл инэрлээ үзүүлсэн. Давид тэдэнд газар хүнс өгч, хааны ширээнээс зооглох соёрхол хүртээсэн. Удирдагчигаа шүүгцэнд баярлсан хүн ингэхүү. Тэрслүү зүрхтэй хүн сүнсний удирдагчигаа унахад баярлан болж гэж боддог. Тэд цуурхал хатуугаар удирдагчигаа улмал шийтгэл рүү цөлдөг. Давидэд байсан зүрх тэдэнд байдаггүй. Тэдэнд бурхны араас нэгсэн зүрх байхгүй. Ерөөлийн байр суурь. Бурхан биднийг эрх баригчдын шударга бас үйлдэлээр оруулж байгаа нь эцэстээ сайн зоригтой гэдгийг үргэлж санаж яв. Бурхан үүнийг ашиглан биднийг ерөөдөг юм. Петр цааш нь ерөөлийг өвлөхөөр дуудагдсан тул та нар мууг муугар эсвэл доромжллыг доромжллоор хариулахын оронд ерөөхтөн. 1 Петр 3:9 химээн ятгажээ. Ерөөл нь ихэвчлэн бодит юмс байдаг ч заримдаа бас бодит юмс гэхээсээ илүү Христтэй адил зан чанар, хаанчлалын өргөжилт, эрх мэдлийн дээд төвшин юм уу? Мөнхийн шагнал зэрэг илүү чухал талбар дээр ирж болно. Бурхны эрх мэдэлд захирагдах үед бидний сүнсний эрүүл мэндэд ямар ч хор хохирол учирдаггүй. Петр, та нар сайны төлөө зүтгэгч болбос хэн та нарт хор учруулах юм бэ? 1 Петр 3:13 химээн асуухдаа маш тодорхой болгожээ. Түүний мэдэгдлийн агуулх нь Есүсийн хувийн үлгэр загварыг дагахад оршиж байна. Христтэй адил зан чанарын тухайд Петр, Христч нэг удаа нүглийн төлөөнөөс үхэж биднийг бурханд аваачихын тулд зөвтөн зөвт бусыг оролсон. Иймээс Христ нэгэнтэй мах бодороо зовсон тул та нарч гэсэн ижил санаагаар өөрсдийгөө зэвсгэл. Учир нь мах бодороо зовсон нь нүглийг дуусгасан. 1 Петр 3:18, 4:1 гэжээ. Петр биднийг Христийн туулсантай адил завлонгоор хуйгал гэснэн чухам эрх баригчдын зүгээс эрх шударга бус хандлагын талаар хэлснэг нь цагтлынх нь агуулгаас харж болно. Гар хоосон цэргүүд байлдахаар явж байна гэд боддоо. Буу, сум, хутга юу ч байхгүй. Хөхтөө биш үү? Гэтэл олон итгэгч шударга бус хандлагын эсрэг ямар ч хамгаалалтгүй явдаг. Тэгээд хавчагтахаараа цочирдож, нэг бол галзуу мэт авирлан, нөгөө бол гөл ичхэн. Тэд эрх баригч нартай бурхны үгийн дагуу хандхын оронд учир шалтгааныхаа эргүүлэг дотор л янз бүрийн реакц үзүүлээд байдаг. Би танд хоёхтой хүн гэж ямар байдгийг жишээ болгон хэлье. Онгоцны нисгэгчийн ажлын амин чухал хэсэх нь нисэлгийн симулятор дотор хийдэг бэлтгэл саргуул юм. Нисгэгч хүн симулятор дотор суугаад нисэлгийн үеэр тохиолдож болзошгүй бүх төрлийн ослын нөхцөлд зохиомлоор орно. Эдгээр ослын нөхцөл нь нисгэгчдэд бүх төрлийн ослыг амжилттай даван туулах ур чадвар суулгах зорилготой юм. Бэлтгэл сургууль нь жинхэнэ ослын үеэр нисгэгчдийг хуйгалдаг байна. Жинхэнэ нисэлгийн үеэр ямар нэгэн осол гарсан нөхцөлд нисгэгч хүн сандралгүй, хариулдж, гар нэлэн ажиллаж, бэлтгэл сургуулиар сурсан эрдэмэ хэрэгжүүлнэ. Зорчигчд үймэлдэн сандарч, цочролд орж болохч, нисгэгчд бүрэн хяналттай тайван байдаг. Тэдний тайван байдал онгоцны хар хайрцгийг судалдаг мөрдөгч нарыг гайхшруулдаг. Онгоц дэлбэртэл нисгэгчдийн дуу хоолойд айж сандарсан өнг харагддаггүй. Тэд хуяглагджээ. Тэгвэл энэ номыг нисэлгийн бэлтгэл сургуулийн гарын авлага гэдэл ойлгочих.
Энэ ном доторх бурхны үг таныг эрх баригчдын зүгээс ирэх амьдралын инхэл донхолд бэлтгэн. Зөвөр хариу үлдэх юм бол та ерөөгдөн. Христийг үлгэрлэн дагсан хүн нүглээс сэргийлнэ гэж Петр хэлсэн. Энэ бол том мэдэгдэл. Өөрөөр хэлбэл эрх баригчдын шударга бус хандлагыг зөвөр давдаг хүн сүнсний төлөвчлийн байр сууринд гардаг. Тэгвэл үүнээс хавь илүү амлалт байна. Паул энэ бол итгэмжит үг. Хэрв бид түүнтэй хамт үхсэн бол түүнтэй хамт мөн амьдрна. Хэрв бид тэвчвэл түүнтэй хамт мөн хаанчлана. Хэрв бид түүнийг үгүйсгвэл тэр ч бас биднийг үгүйсгэнэ. 2 Тимот 2:11-12 химээн баталгаажуулжээ. Сүнсний эрх мэдэл нь Христийг зовдох хүмүүст амлагджээ. Том зовлон тэвчих тусам Бурхан танд илүү том эрх мэдлийг итгэмжлэх болно. Дахин хэлэхэд та ухаан муутай эрх мэдэлтнүүдтэй тулгарахтаа Бурхан таныг ерөөлд бэлтгэж байгааг харна. Гэхдээ та зөвөр үйлдээд ерөөлийг хүлээн авах уу? Эсвэл хатуурн гашуудах уу? Сонголт нь таных. Ялагч хүний замыг сонгорой. Тэр нь амийн зам шүү. Та Джон Биверийн батлан хамгаалалт дор удирдлагдаа хандах хандлагаараа ирээдүгэ шийдэн номын 13 дугаар бүлгийг сонслоо.